байнгын орон дээр бас хэлсэн энэ нэг саналаа илүү их тодтоход хэлмээр байна. За үндсэн хуульд 2019 онд нэмэлт өөрчлөлтийн дагуу энэ хэвлэлийн баялагийг ашигласнаар байгаль орчинд үзүүлэхин нөлөөллийн талаар иргэдийн мэдэх эрхийг одоо энэ салбарын хуулиудад тусгаж өгсөн. Тэгээ ингэснээр энэ байгаль орчинд нөө хамгаалах иргэдийн оролцоог одоо илүү нэмэгдүүлсэн ач холбогдолтой гэж үзэж байна. За нөгөө талаар бол энэ аж ахуй нэгжүүдийн хариуцлагыг ч гэсэн өндөржүүлсэн гэж харж байгаа. За байнгын хорооны хуралдаар бол энэ иргэдийн оролцоо тетэнд мэдээлэл өгөх наривчлсан зохицуултыг сайдын тушаалаар баталсан журмаар зохицуулна гэж байнгын хороонд хэлсэн. Тэгэхээр энэ хуулиас дээгүүр хүн суртал саад гарахгүй журам батлаарэ гэдэг ийм саналыг хэлж байна. За нөгөө талаар энэ хуулийн төслөөс бас нэг тодруулах зүйл байна. А төсөлд бол энэ харьяа нутаг дэвсгэрийн хүрээнд газрын хэвлийн баялагийг ашиглалтын нөхцөл байдал, байгаль орчинд үзүүлж байгаа нөлөөлөл, нөхөн сэргээлт болон хяналтын чиглэлээр хэрэгжүүлсэн арга хэмжээнийхээ талаар иргэдэд мэдээлэх, иргэдийн төлөөлөгч тайлагнах гэж орж ирсэн байгаа. Тэгэхээр энэ тайлагнах, мэдээлэх одоо ажил ямар хугацаанд хийгдэх вэ? Одоо жишээ нь жилд нэг үү, хоёр жилд нэг үү, тийм энэ тал дээр нэг тодруулж хэлээч. Нөгөө талаар энэ мэдээллийг одоо ямар хугацаанд шинчилж байх вэ? Яаж одоо энэ асуудлуудыг яаж тусгаж өгсөн байгаа вэ? Хуульчлах шаардлагатай гэж үзээгөө юу гэсэн ийм асуулт байна. Баярлалаа. Батэрд нэг шүү ачхна. Маш. За, хэн хариулах вэ? 85 сайд хариулъя. Ойлголоо. Банк оротоо бас тухайн журамтай холбоо бүхий асуудлыг сарамч ам гишүүнтэйгээ яриад, гишүүдтэйгээ яриад тухайн журмын төсөл бүх юмнуудаа та бүхэнтэйгээ ярьж явна. Хоёрдугаар асуултын үрэнд бол байгаль орчны төлөв байдлын мэдээлэл тусгач иргэдийн оролт тайлагнахтай холбоо бүхий асуудал бол энэ цаг хугацааны амарлаас илүүтэй шууд дор дорн тайлагнахаар ийм систем байгаа. Бүрэн дүр оруулж өгч байгаа. Хугацаа заачихаар тухайн хугацаанда заавал баригдах хүлээгт ийм асуудлууд. Хоёрдугаарт иргэдээс бас энэ нэгэнт хуульчилж ил тод байдал мэдээлэх нийлтийн мэдээлэх системийг оруулж өгч байгаа заавал хугацаа зааж хязгаарлалт үүсгэж байгаа ийм асуудал байж болохгүй гэдэг ийм саналууд явж байгаа учраас энийг бол шууд шууд мэдээлэхээр оруулж өгч байгаа. Баярлалаа. За Балжиными баяр сайхан гүшүү асуулсан. За баярлалаа. За би энэ ажлын хэсгээс байгаль орчны яамнаас одоо бараг 2 жил асууж байгаа нэг асуултаа